Бөөрийн архаг өвчин гэдэг маань өөрөө их олон өвчний хамааралтай болцсон. Жихрийн шижин байна, даралт эсх өвчин байна, бодисын солицоны өвчин байна, тархалт, тэгэл буруу эмийн хэрэглээ. Энэ болгон бөөрийн архаг өвчин төрөдөг. Бөөрийн архаг өвчнөр төгс имчилэхгүй явсаар байвал бөөрийн архаг дутагдал төрөдөг. Тэгвэл бөөрийн архаг дутагдал төрсэн тохиолдолд бөөр орлуулах имчилгээ гэдэг юм заашгүй хэрэгтэй болно. Бөөр орлуулах имчилгээний 3 төрөл байдгийг. Бөөр шилжүүлэн сулгах, хэвлийн диализ, гемодиализ гэдэг. За манай улсад хамгийн анх өгсөн хэлбэр нь бол гемодиализ имчилгээ. 1975 онд анх имчилгээг Монгол улсад хийж эхэлсэн. А 2006 оноос хойш бол яа харахгүй энэ имчилгээ шаарлагдсан хүмүүс юм тоо эрс ихссэн. Ийм үед диализ имчилгээ орох хүний тоо хэрэгцээ их өндөр болсон. Өндөр болоод ирэнгүүт аппаратны тоо хөрөлцөхө болсон. Энэ дутагдaltaй байдлыг мэдэрсэн ховийн хвшлих маань аппарат нээс. Хамгийн онцлог нь ховийн хвшил дээр хүн мөнгө төлж ордог гэсэн. 7 хоногт нэг хүн 3 арах хэвээр. 600 сая төгрөгийг 7 хоног болгон имчилгээндээ төлөөд амьдрах Монгол иргэн хэд вэ? Ховийн хвшлийн диализийн эмчлүүдийг төрөөс одоо үн төлбөргүй болгож ингэснээрээ бол энэ недо диализ буюу одоо диализийн дутуу оролттой хүмүүс гардаг тохиолддог зөвхөн тохиолддог хүндрэлүүд бол эрс багассан. Тэгэхээр чин тэр хүмүүс бол 7 хоногт 3 удаа тий аппаратанд үн төлбөртэй ордог байсан бол одоо төрөөс үнгүй олгож өгснөөр энэ нар маань бол диализ даяа бүрэн тэгээд 7 хоногт 3 удаа 12 цагаар ингэж орж байгаа. Би энэ диализийн аппаратанд орох эмчилгээнд ороод үндсэндээ 3 жил гарсан болж байна. Уул нь бол урд нь энэ аппаратанд орох очор одоо 60-65 бичигдээд хүлээгдээд хэвтчих үед биднэрт бол үнэхээр хүнд байсан. 7 хоногт оргаж стандартаар 3 удаа орж бай гэж хэлж ирсэн ч боловч биднэрт нэг удаа оролтонд 178 мянган төгрөгөөр хувийн хвшлийн хувийн эмнэлэгт ороход тэр мөнгө нь бол төдийлөн байдаг байсан болохоор бид нар бол за өсрөөл одоо 2 удаа ордог байлаа. Тэгээд одоо ингээд улсын эмнэлэгт болон хувийн эмчилгээдэд үнэн төлбөргүй ордог, даатгалаар ордог болсноор бидний амьдралд бол асар их төсөлтийн болж байгаа нь ойлгомжтой болсон. Өвчтөн бүрийг одоо стандарт эмчилгээнд бүрэн хамруулах зорилгоор энэ диализ эмчилгээний зардлыг төрөөс таах бодлого хэрэгжүүлсэн нь бол маш их үр дүнтэй болсон. Ингэснээр бол бүх одоо өвчтөн нар 7 хоногт 3 удаа орж хоёр дахь хүндрэлийг бол энэ гарах боломжгүй болгосон. Ер нь бол амьдралын хэм маяг өөрчлөгдөж байгаа сүрэн газар үйлдвэрлэл өгчөлтөө зэрэгцээд бас бөөрийн өвчлөл бас харцсан өндөр болох залууч хандлагатай байна. Иймд бид нар бас заавал өвцөн хойно нэмчлэхэд хамрагдах гол нь биш. Өвдгөөснөс өрсөн сэргийж ард иргэдийн мэдлэг хандлагыг сайжруулах амьдралын хэм маягийг зүг болгох мөн төлөвчлөлийн имчилгээ онцлогын чанарыг сайжруулах имч мэрэгчлүүдэд шаардлагатай эрхцөө орчин заавар стандартуудыг шинжлэн босруулахад бас анхаарч ажиллаж байна. Үндсдээ айгүй тийм өндөр өртөгтэй нэг орхотоо 140-аас 178 мянган төгрөгөөр ордог. Тэгээд жилд бол 20-20 сая төгрөг яг цэвэр гардаг гэж ярьд юм лээ. Тэгээд айгүй их эдийн засгийн хэмэлт амьдралд айгүй их өөрчлөлт орсон. А үнэхээр тэгэхээр энэ бол өстой хилээд хилээд барчгүй айгүй тийм одоо эдийн нэг талаас нь эдийн засгийн ингээд бүхэл бүтэн одоо юмнаас нь чөлөөлөд нэг нуруунд дээрээс том ачаа байчиж байгаа юм болж байгаа юм чи. Тэгэхгүй бол бид нар ч одоо үргэлж гэр бүлэрээ тэгэл ахトゥун бүх улсууд ч ингээд одоо нэг мөнгөний тийм айгүй дарамттанд орчдөг өвчин л да. Тэгээд ингээд эрүүл мэндийн яам одоо үнэхээр нэг зөв шийдвэр гаргаад үнэхээр сайн ажилласан. Энэ бүх улсад маш их баярлалаа гэж хэлээ. Тэгээд ингээд төр даагаад ингээд оролно гэдэг чинь гом хүлээсэн тий. Хэд зорох бол тэгэл өдр болгон мэдээс усвал тэгэл. Тэгэл за үнгүй бол яг энэ эмнэлэгч том дууцалтай. Үнгүй болсон шүү та. Ирж ороорах гэдэг зэрэг бүөн баяр болчихв. Ашгүй дээ ингээд нэг амьдрах гэж чиш тэгэл. Улсын аппаратанд хүмүүс нь хүртэхгүй байна. Ерөөсө багтахгүй байна. Ингээд хүн багтахгүй болохоор аппаратны тусламж авч чадахгүй хорвогийн мөнх үсийг үзүүлж байгаа бүр нэг биш хүнээр тогтдохгүй ингээд зөндөө болж эхэлсэн. Нөгөө төгөр аппаратанд орж байгаа хүмүүс олон улсад барих хста стандарт имчилгээ гэдэг юм алдагдчихсан.
Зүгээр л өста амьд байна да гэх хэмжилгээ явагдчихсэн. Хувийн хөвчөлт хүмүүсийг тараан барьлаж оруулаад тэр ард иргэд өөрөө мөнгө төлөхгүйгээр хувийн хөвчөлт хийсэн эмчилгээнийх нь өртгөх нь улс таныдаг бол нэг том оо миний мэрэгжлийн үнийн хувьд бол зөв маш зоригтой ард түмэндээ их буян хийсэн алхам хийлээ гэж би бодож байгаа.